Үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Social Talk Season 2 4 дугаар эхлэлд бэлэн боллоо. Өнөөдрийн нэвтрүүлгээр бид тхэн спортын одоо ач тус болон залуучуудын эрүүл амьдралын хэв маяг бодилтын фитнесийн тухай ярилцсан. Тэгээ өөрийнхөө одоо хүндэлж явдаг хамгийн зөв амьдралын хэмнэлтэд залуучууд болон найзуудаа урьлаа. Тэгэхэд нэвтрүүлгийнхаа зочдыг танилцуулъя. Ингээд тарих судлаач, спортын юм санчир, iGenetic спортын нэмэлт хичээлийн бүтээгдэхүүн одоо захирал Тамирчин Алтан Цэцрэл. За бодилтын фитнесийн дасгалжуулагч миний багш Тамирчин Дөлгөн Тамир. За манай найз энтерпренер маркетер Тамирчин манай мөнхлэг. За ингээ олонний өмнө бол одоо маш алдартай болсоо одоо ахлах тоогоочны заавар нэвтрүүлгээр олондоо алдарсан шеф Таки нар оролцож байна. За саний юу вэ? Ажилласан сайн уу? Ажиллахтай л гүгээд энэ да. Тэгээд одоо энэ удаагийн дугаар бол яг манай ажил дээр буюу одоо Сөүл Гардэн төслийн шоурумд хийгдэж байгаа. Тэгээд найзууд манай бас одоо яг дүнгийн нэг дулаан молоноо бас ягаагүй юм хөтөн нөхцөлд айгүй гоо юм дулаах юм шиг сууж байгаа юм бид баярлаж байна. Одоо дуур ямсгал их дулаах юм байна. За юу байцхан да одоо санчир имчээс эхлэе да. Манай санчир имчтэй сүүлийн үед сошиал болон инстаграм арчдаг маш олон хүнийг ангаагаал дандаа олон танил хүмүүсийг имчилдэг болсон юм шиг. Люудийн имч гэдэг шиг болсон юм шиг. Яг сонирхоод одоо судалж байгаа чиглэл маань бол тарих судлал. Нэмээд яг бидний яг хамгийн эрэлт хэрэгцээтэй байгаа спортын ангаах ухааныг бас илүү хөгжүүлэх тэр тал дээр анхаарад гадны бас судалгаа шинжилгээний ажлууд юу байна. Тэгээд тэдгэрийг бас нэвтрүүлэх зорилготойгоор спортын ангаах ухааныг төлөв хөгжүүлэлт явьж байгаа. Тэгэнгүүт одоо яг ингээд спортын гимтэл за дээрээс нь одоо хоол нэмэлт хичээлийн бас энэ асуудлууд айгүй их гарч ирдэг. Тэгмүүд яг энэ чиглэл дээр одоо хүмүүс бас их зорж ирдэг болсон байна. Тэгэл одоо яг хүмүүс рүү хүрээд байгаа. Та одоо чи бас имлэг байгуулсан байсан. А тий. Имлэг дээр чи одоо ингээд ер нь бүх хүмүүс ингээд очил яг энэ спортын шинж ухаанаараа юм уу эсвэл ер нь танаа имлэг чи яг ямар имлэг юм бэ? Яг одоо бол энэ жилэс шинээр спортын ангаах ухаан гэдэг одоо бүр яг имлэгийн тусгаалшгүй бол шинээр гарч ирж байгаа юм байна лээ. Намаа хөдөлтөд явж байхдаа байгаагүй л дээ. Одоо яг ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа гэсэн цаашдаа бас яг одоо нэг байгаагаараа л гэдэг шигтэй байгаа боломжоор одоо бүх хүлийг имчилгээ үйлчлэгээ спортын ангаах руу бас чиглүүлээ явж байгаа. Удахгүй бас одоо юм чи нэг шат чатаар ахаал явна. Тэгэхдээ бол илүү одоо бүр яг лабораторийн төвшөнд тийм ээ спортын ангаах ухааныг хөгжүүлэх ийм зүйлсүүдийг бол хийж эхэлж байгаа. За санчир өмчийн үед юм байт юм. Цацаагаар юу вэ? Оо надаас тэгэл 50 л шүү дээ. Энэ одоо iGenetic Centration гэдэг энэ манай ахын үүсгэн байгуулсан. Ерөнхийдөө Америкт үүдэг компани л та. Тэгээ ерөнхийдөө тэнд зарагддаг бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээ яг Нааша бол нэг хэсэг нэг жоохон юмыг бол нааша явуулсан. Тэгэл тэрийг ууж хэрэглээл. Тэгэл хэдэн найз нөхөдтэй уулгаал тэгэл үеж шít. Одоо манай цацаач юм бас нөгөө одоо энэ Холливуудын имч гэдэг шиг Монголын олонний танил хүмүүсийн имч санчиртай адил дандаа олонний танил хүмүүсийн бас тасалжуулаад байна. Яа тэгэл тэгж тэгэл нэгэнт л энэ амьдрал руу орсон. Тэгэл энэ тийм аргаар л тэгэл мөнгө олж шít. Бүтээгдэхүүний тухай тэгж байгаа ч шítээр. За манай багшаар юу вэ? Багш одоо сая баахан тэмцээнд хүн саагаал бүгдээрээ медаль аваад одоо ч бас хотын аврагт шавнараа бэлдээд тах шиг байна тий. Сая Champ Cup 2020 оноо Champion анх дуур тэмцээ зохион байгуулсан. Тэрэнд айгүй олон дамир ч бэлдсэн. Тэгээд одоо ер нь жоохон завгүй л байна. Одоо хотын авраг, улсын авраг гэдээ хоёр тэмцээнүүдтэй бас шавнараа бэлдээл. Хургаа яда чамаагаар хэлчихээ л гэжтэй байх. Ярамгаас явж чаддгүй. За манай Найз мөөгий бол одоо бас их одоо бас нөгөө яг мэрэгжлийн тамирчин хийж үзсэн. Хийж үзэж байна. За дээрэс нь одоо мэрэгжлийн тамирчнараа л байгаа шүү дээ. Ер нь бол одоо айгүй их тийм нөгөө оюуны ачаалттай мөртлөө хажуугар нь ингээд нөгөө бэлтгэлээ таслах юм гээл одоо ер нь яаж яваад энэ бодибилдинг фитнес спортод орооцолт ч юм уу те энэний одоо сайн сайхан тухай ингээд яриач манай үзэгчдээ сайх. Ерөөдөөсөө амьдралын хэв маяг хаа. Тэгээд багасаа ер нь бол нэг ямар ч спорт вэ ер нь оролдоод үзчихсэн гэсэн хүсэлтэй байгаа л. Тэгээд анх нөгөө сакс тоглодог байсан дараа нь жоохон бертлээ онгоо арай хөдөлгөөн багтай спорт руу шилждэг ч юм ингэж явсаар агаад бодибилдинг дуртай болсон. Тэгээд бодибилдингийн хувьд болохоор цэвэр нөгөө мотивац буюу тийм
одоо юу гэдэг юм бид нар нэг тийм бит байдлаар өөрөө өөрсдөө энерги авдаггүй нэг юм ямар нэг зүйлийг хараад нэг урамшаад амьдэрдэг. Тэр нь хамгийн гол нь нөлөөлсөн юм болоо. Одоо жишээ нь юу гэдэг юм бэ? Дэлгөөнийг хоёр талаа хийж байгааг харангуйтаа би тэр өдөр ядруу исэн гэсэн тийм хоёр талаа ингээд орж байгаа. Ер нь бол цэвэр тийм нэг мотивацийн асуудал юм болоо гэж бодож байгаа. Тэгээд анх одоо юу гэдэг юм тэмцэн дээр байгаа хүмүүсийг үздэг ч юм уу, YouTube-ээр бичлэг үздэг ч юм уу тэгж явж байгаа л тэгэл ер нь бол яагаад би ийм байж болохгүй гэж гэдэг бодлын үндсэндээ л бодилдэнгтэй холбогдчихж байгаа. Тэгээд яг хоо түрүүн нөгөө нэг ярьжсэн шүү дээ Дока. Одоо үүдээ маш олон жимүүд гарч ирээд байна. Тэгээд ер нь залуучууд асар их ингээд амьдралын зөв хэв маяглуу тэмүүлж ин гэхдээ яаж гэдгийг мэдэхгүй юм ч гэдэг юм уу тийм. Тэнгүүдээ асуултууд асуудаг, уур хэрэглэн яад энэ төргээд. Энэ нь болохоор ер нь ингээд цаг хугацааны хувьд хөгжлийг хараад байгаа нэг юм байгаад байна. Одоо жишээлх юм бол за цацаач үүд юм уу, дэлгөөнчүүд юм уу ингээд хувьцалж болох чигээр хүмүүс ингээд зөвлөө явдаг. Гэхдээ энэ хүмүүс болохоор тодорхой хэмжээнд ингээд хариуцлагын асуудал байдаг болохоор тэр мэдээллүүдийг өөрө бүрэн биеэрээ туулаагүй тохиолдолд хүмүүст сошиал орчинд ч юм уу олон нийтэд хамаагүй цацдаггүй. Тэгээ нэг тийм хариуцлага юм байгаад байгаа байхгүй. Тэгээ тэрнээсээ болоод одоо ер нь бол спортын эмч зөвлөгөгч нар ч гэсэн тийм л байдаг байх тийм нөө хитрхийн мэдээллийг бүрэн өөрөө нэгтлээгүй гэж хамаагүй цацдаггүй. А тэгэнгүүт нөгөө дутуу мэдлэгтэй хүмүүс тэрийг одоо нэг хитэн дагагч олж авах гэдэг ч юм уу эсвэл нэг нэр хүндээ өсгөдөг ч юм уу тэр зорилгоор нөгөө цацаад ангууд хүмүүс тэрэнд итгэхэд тэрний дагуу буруу арга барилаар буруу техникээр анх одоо хичээлж эхэлснээс болоод тэр гинтэл бертэл эсвэл одоо юу гэдгийг өө ин бодилдэг чинь шал худлаа үр дүнгүй байн өө уурэг баг уучхаар чулууждаг уучхаар бөөрн өвтчдэг инээ тэрэ гэдэг ч бол тийм илмэдтэй асуудал ямар аймаг би болоодох шиг байна. Тэгээд яг хуу би бол одоо ингээд спортын эмч спортын зөвлөх эмч гэдэг юм уу яг энэ тал руугаа ингээд залуучууд гарч ирж байгаа бүр амар баяртай байна. Яг бид нарыг анх одоо юу гэдэг би хамгийн анхны тэмцээний ярихад чинь ингээд мэдхгүй бүтэн нэг сар зөвхөн дахианы цээж мах идэх жишээ нэ. Ямар нэг нүүрс усахгүй. Тэр бол ерөөсөө би баг ингээд хүл рүүгээ явж исэн баах. Тэгээд нөгөө хүл рүүгээ явж явах хугацаанд хүн чинь яалтчгүй ямар ч өөхгүй хальс шиг ингээ биетэ болохоор бас гоё харагдана л да хийсэн. Тэрийгэ гоё байна гэж ойлгодог. Гэх мэтчлэн зүйлсүүд бол аюух болдог гэсэн. Тэгээд одоо бол нэгтлэ нэг үе бодвол хөгжцсөн. А гэхдээ энийг яалтчгүй амар зүг ойлдралтай явуулахгүй бол бодилдинг бусад спорттой харьцуулахад харьцангуй бие дүүзүүлж болох одоо юу гэдгийг өөрчлөлт болоод гинтэл нь хамаагүй их гэж би үздэг. Ер нь. А бид нар сакс тоглоод контактны спорт учраас ясаач юм уу шүрмсөөч юм уу сонгоно. Тэр бол нэг төрлийн имчлэг харгаар имчлэгдэн. А гэтэл бодибилдинг болохоор шууд нөгөө нэг боловсруулах эрхтнээс өөрөө өөрийгөө бий болгож байгаа учраас тэр шал өөр процесс явж байгаа болохоор бид нар энэ дээр бол жоохон мэдлэгийн дагуу явахгүй бол айгүй эрсдэлтэй. Тэгэхээр ялангуяа одоо юм хувийн засгалжуулагч ялангуяа спортын багш нар ялангуяа одоо хоолой юм зөв хийж өгч байгаа энэ хүмүүс бол маш гоё системтэйгээр хүмүүс танилцуулах хэрэгтэй. Би угаасаа яг нөгөө та хэдий чи яг нөгөө бүр зорж олж байгаа хөөхгүй яг ингээ зүгээр ингээл төвтрүүлэг их гэл за энэ хүнийг ингээ чигээгүү угаасаа нэг санал хураалтаа мууччин хүмүүс ч ингээ авсан шүү дээ би инстаграмаар тий одоо яг ийм мэрэгчлийн иймч за ийм хүмүүс орж байгаа юмд нэг таваач хэрэгтэй юм байна. Тэгээ яг манай үеийн одоо хүмүүс чих үеэрээ бахархдаг болсон байна. Одоо манай үеийн яг нэг сор шилвэл залуус болчиход шин таваач нараас гээд манай үеийн л бас одоо төлөөлөл шүү дээ тий. Тэгээ одоо ийм сая ингээл ярихаар бас дундуур нь таадаг ярьж нэг дахин ч яахгүй бол ярьж чинь нэг мотивац авдаг амьдрал дээр ингээ бас буруу юм хэлвэл ингэдэг гэдэг. За дөлгөн тамир суу цацаа асуу энэ хариулах. Одоо ингэ ингээд тийш нэг интернетэр хүмүүс чинь ингээ 10 хоног дурлаа. 5 хоногийн үр дүн гэл те. 5 хоног 5 хил 10 хоногт 10 хил гэл бараг одоо 100 хоног байхгүй болох гэдэг юм яах гэдэг те. Би тэрийг ерөөс гайхах юм ерөөс. Тэр чинь өдөрт нэг хилийг хасаддаг ч байна мэн ч одоо килизэн тавьчихдаг юм уу яад гэдэг те. Тэр энэ одоо нөгөө нэг би өөрөө сочлогч юм учраас нэг тийм дэр аяга мэдрэг амц. Ягаад тэр манай Монгол за инкер бас хүмүүс их шөөмсөд байгаа танаа. Би тэр нь чинь байхгүй байна. Манай хэсэг бүлэг хүмүүс аягүй их тийм даган дуурайх юм даагүй дуртай. Мууч боровч. Өөрийнх нь биеийн потенциал чадамжин жишээлбэл enough болчиход байгаа чинь заавал энэ ингэц юм чи ингэнэ гээд нэг яваад байгаа хгүй. Тэр энэ одоо хүн ингэдэг нэг юм зөкстөө бас байх хэмжээ гэж байна штэ жингийн. Одоо жишээл өөрийнхөө бодит хэмжээнээс ингэдэг багасвал одоо ирүүлэнд нь сөргөөр нөлөөлдөг ч юм уу дархлаа нундаг ч юм. Энд саях тэр хариулт өгөөч тэхүү. Яг яах хэв ч вэ тэр 5 хоног 5 асах юм 10 хоног 10 асах юм 100 хоног 70 болох хэв ч юм яах тий. Тэгээ наад чим бас ярихын зүйтэй байх гэж бодож байна. Энийн өмнө би чим бас нэг стори өөрөө нэг тийм явуулсан шүү дээ. За чи.
манай нэг хувийн засгалжуулагч нэрээр зарим нэг тамирчид болохоор 10 оногт 10 ил таслаа. 10 оногийн үр дүнгээд одоо BDT-ийнхаа үр дүнгээр ярих юм бол бараг 3-аас 4 сарын үр дүнгээ ингээд харьцуулаад тавьчих жоох байхгүй. Тэр яг хуу хувийн засгалжуулагч хүний одоо 2 аргын нэг нь л болох гэж бодож байна. Нэг нь яг хуу хүмүүсээ татах аргынхаа нэг нь тэгэж яг хуу маркетингаа тэгээ зургаар хийж. За хоёрт яг хэрвээ тийм байх юм бол тэр маш буруу болоод ирчих жоох байхгүй. Нэгэсэндээ хүний биеийг 10 оногийн дотор тэгэж амир олон хил хасчих гэдэг чинь нэгт нүүрсийн хасчих сарын манай мөөг ирсэн чинь нүүрсийн бүр нойлчих чинь 10 оног нойлч дээрээс нь өдр шүнгүү хатуу маш их бэлтгэл хийлүүлж гэж чинь тэгэхэр чин тэр үний чинь одоо нөгөө нүүрсээ авч чадахгүй ургаач өлөгт авч чадахгүй л байна. Тэгэл тодорхой хэмжээний нэг ганц хоёр жижиг юм мэтэл тэгэхэр чи угаасаа ямар ч хүний одоо чин буун тэгтээ тэнд дээрээс нөгөө булчингийн маск гэдэг юм чинь авч үлдэхийн тулд давхар тодорхой хэмжээний булчинга нүүрсс одоо уурга хоёр та хоолж байгаа шүү дээ. Тэр хоёрыг чинь бүх юм хасаа хийчих гэсэн хар аргаар ярих юм бол. Тэгэхэр чи ер нь тэрэн дээр манайхан бас сүүлийн үед нөгөө фитнес спорт нөгөө мэдгүй анх удаа оролцож байгаа хүмүүс бол тиймэрхүү юунуудыг хараад айгүй өө чи ийм юм биш дараа хооны дотор ийм болчтой юм биш би тэгвэл бараг 3 сартлаа бат. Тий 3 сарын хоонд бараг ийм болчих юм байна. За тэгээд бараг ийм уурга уучих юм би бараг танараас илүү болчих юм биш гэдэг юм. Тиймэрхүү мэдлэг аваад байгаа. Гэхдээ аргагүй ч нөгөө сошиал мэдгүй шүү дээ өөрөөсөө. Тэр нөгөө сошиалар ч нөгөө буруу мэдээл яваад буруу хүмүүст нь буруу нөгөө хариуцлахгүй мэдээл цацнасаа болж л тийм хүмүүс нийтл гаргаж байгаа. Тийм болохоор тэдэл дээр бас хүмүүссэн бодлоцсон шүү байна. Тэгээ одоо нөгөө нэг амьдралын хев маяг гэдэг зүйлийг ойлгохгүйгээр нэг тийм ямар нэг юмд хөрөнгө оруулах гэж юм шиг. Одоо жишээ нэг гэдэгт бид нар за би энэ байрыг авъя гингүүт нөгөө бус байрны үнэтэй судлаал ингэж мингэж байгаа л тэгж байгаа л заастай мах гэлээ мөнгө өгдөг штэ. Яг тэрэн шиг л бодоод байт юм шиг. Яг энэ нэг бодибилдинг ч юм уу эсвэл спортыг тэр хүмүүс ингээд за энэ 3 хоног, за энэ 4 хоног, за энэ ургийн нуувал хэдэн хоног ингээд тооцоолж байгаа. За надаа яг 100 хоног бай намайг ийм болгох гэдэг байгаа юм уу те. Бараг нэг тэмхэн амар хэрэгтэй. Би одоо манай хоёр нэг хогийн засгалжуулагч хийдэг болохоор амар мэдээд байт юм л да. Инээдтэй юмуд асууцсан зогсож байдаг хөх. Ингээл харахаар нэг одоо юу те. За багшаа яг би хизээ юм болох уу гэл. Тэр бол хизээч хүнд амлаж болохгүй үр дүн баг. Одоо юу гэдэг. Цаа юу гэж багшаас байна. Төв хүнээс байна. Юу нэг яг ийм болгоод өг гэсэн хүмүүс амар их хэд гэхгүй. Жишээ нь одоо ингээд хогийн засгалж авах гэдэг өмнө нь ямар ч тийм спорт хичээлээг одоо те. Цэл залуунаас гэдэг шиг одоо тэрийг ингээд бүх юм ингээд одоо ажил амьдралаа зориулээд ямар ч эргэж ярихгүйгээр ажиллая. А тэгээд яг тодорхой хэмжээний нэг юм одоо санхүүгийн хэрэгцээнд гарсан хүмүүс байгаа шүү дээ. Тэд нар чинь буцаар нөгөө мөнгөө буцаад хүмүүс өгж ийн л гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэгж ярьдаг. Жишээ нь одоо ингээд заалан дотор мэдээж ингээд маань заалан дотор чинь ингээд ерөөхдөө бас гой гой залуучууд байдаг шүү дээ. Ингээд тухайн төрөл төрөл англиас одоо тэгээд хэмжээнд ордог гэсэн хамаарал тиймэр хүмүүс багч. Би нэг иймэрхүү л болчмоор байна. Оо тэгээд амар амарч аав тэгээд юм хийж байтал. Би хийзээ юм болох уу гэхэл нөгөө төгөөр хэм нөгөө нэг насаараа хийцэн үү гэх бас юм. Тодорхой юм бас тэгээд амдэрлийг бас тэр зориулаад үрцэн үнийг амар тэр үг. За амарч аав. Тийм байж бас болохгүй л тэг. Та юу гэж бодож байна юм чээ? Би яг импостент айгүй хардаг. За 10 хоногт 10 кг төгөл дээр тэгсэн юм уу та? Би итэр дээр бол түр яг анх бол амар эсэргүүцэл доор нь юм юм бичдэг байсан. Одоо бол ерөнхийдөө болоод илүү цар хүрээтэй одоо мэдээлэл түгүүж болох тийм юм аар бас өөрөө мэдээлэл өгвөл хүмүүс илүү үздэг юм болоо гэж. Яг тэлэр би тэнд доор юм бичингүүд ингээ баахан надруу зуршуу троллер тэрж байгаа байхгүй. Тэгээд ирэнгүүт ерөөсөө заа би ер нь өөрийн нэг юм сувгаар бас хүмүүс ер нь мэдээлэл зөв мэдээллийг хүргье аа гэд. Тэгээ эхэлцээ явж байгаа. Ангах ухаанд бол нэг хүний биеийн жин хамгийн эрүүлэр 3-4 кг-ыг нэг сарын хугацаанд одоо бас ингэ хасч болно гэж заадаг. Яагаад вэ гэхээр энд нөгөө нэг жин хайж явах хугацаанд тэр нөө бодис солилцоо тийм ээ бидний бие махбод бөөр одоо яг нөгөө нэг одоо 80 кг жинтэй байсан бол бөөр чинь 80 кг жиндээ тохиролж тэгээ тэр ус одоо бүх тэр ирдсийг ингээ шүүж ялгаруулж ин элэг нь бас тэгж үйл ажиллагаа явуулж ин зүрх нь тэгж үйл ажиллагаа явуулдаг. Тэгтэл бид нэр яг тэрийг нь тооцохгүй ингээл асар ихээр хасангууд одоо маш их дотор одоо бодсон солилцоо эргэтэн тогтолцоо одоо аягүй хөрлтөнд ордог. Яг оны өмнө ханусталтай тохиолдол бас гарсан. Дөрвөн шинэ жил тий. Дөрвөн хоног мацаг өрөө амьнасаа алдсан гэдэг нэг юм ихтэй. А бас нэг өмнө сонсч байсан бол нөгөө өөхөө соруулад тий 5 кг өөх суруулад амьнасаа алдсан гэдэг. Yern nuune zürgchin öörö yürüse yak ter biin jin hid baina terende tokhorj odo jishiin targan huni joho achaaltai baad edeen shit. Jishiin zürg yürüse ter biinde tokhruulj tsusaan gamjaa khaad baina. Ter tsusaan gamjind yu baina gekhleer bidniin hool hoolooro avj baina bukh shimt ijel
одоо шимт бодисууд гэж ярьдаг те витамин амин хүчил уурга одоо эрдэсүүд тэгэнгүүт энийг бид нэг ихэд зөөвөрлж идэг нөгөө зүрхч нь цусыг тэр биеийн хажинд тохирулж хаал тэгээд тэр цусны дотор бүгд агуулж байгаа учраас ингээд зөөвөрлөгдөж чинь гэтэл огцом ингээд чинь ихэр хайд ихлэр нөгөө зүрхэнд чинь ачаал үүсчихдэг тэгэнгүүт тэрийг бол одоо магадгүй ангаах ухаан судлаагүй тэгэл хүнийг тийм одоо богино хугацаанд ихэр жин хаюулж аваад бол ерөөсөө айгүй урд нь тийм хөдөлрөөс ойртуулж байгаа маш эрсдэлтэй алан баг. Бид нар ч гэсэн өнөөдөр энэ нэвтрүүлгийг хийснээр айгүй олон хүмүүсийг буруу юм ихэсэн татчих байгаа байхгүй. За одоо такихаас асуу. Би ч одоо нөгөө нэвтрүүлгийг чи үзээ өөрөө ч одоо фэн штэ. Тэрэн дээр ч би одоо яг ингэ ойлгосон байхгүй. Одоо яг нөгөө хоол гэдэг чи өөр юм гэдэг. Тустаа шинжлэх ухаан судлагдхуун тэг ямар сайндаа нэг оролцож байгаа оролцогч нарын хүртэл ингээд зэмэл чарагдж ийлээ шүү дээ. Энийг ойлгохгүй юм юм уу чи юм яа гэл ингээд тэ. Тэр одоо би ч нөгөө нэг өөрөө ч тийм л байсан л да. Фитнес орох юм нэрээс ингээд дөрөнгө бэршиг идэл. Хоёр мантан уустаа шууд ордог. Байсан юм аа. Саяхан биш шүү. Тэгээд ерөөсөө л ингээд орохынхоо өмнө амар идэх хэрэгтэй гэж бодоод ингээд тэгэл ингээд нөгөө зам дээр алхах нугас нэг алхдагч байсан биш нэ 5 минут нэг шогшин зай. Тэгтээ ингээд хамгийн дээд тал дээр ингэж алхангуутай байгаад төвч нөгөө нэг хоолны тос нь ингээл ялгарал тий. Цээж мэ чагчаангууд ингээл тос нь ингээл зур хамраар гарчих гал. Одоо хүмүүс чинь ингээл бас нэг үе батхад нийтэрээ биш юм аа гэхэд ер нь хоол нь мэдэр бол амар сайжирцсэн шүү дээ манайхаа. Тий тэрэн дээр харин би нэг юм асуу дахиад лавшруулаад нэг бүтэ асуулт явуулсан. Тэгмүү ч одоо ингээл интернетээр ингээл судлаад үзэхээр манайх чинь бас нөгөө хотоодоор хотоодны өвчлөөрөө бас тэргүүлдэг юм байна. Буруу хоолтгороо тэргүүлдэг юм байна. За тэгээ ер нь энэ хоолн дээр спорттой ингээд хайлт үзэхээр хоолыг ер нь яаж идэх? Хоол гэдэг чинь ер нь яг юу юм бэ? Энийг сайхан манай үзэгчд яриач. Яаж анхаарах ёстой юм? Тэ? Мэдхгүй одоо яг хоол гэхэр бол хүн болгоны онцлогоос хамаарат жишээлбэл үхэр дахиад загас гэдгийг хүлээж авахаасаа бас өөр байна. Одоо ч тийм одоо хүнсний хүнийхээ онцлогоос шалтгаалаад ямар хүнсний бүтээгдэхүүн идвэл тэр хүнд илүү зохиж ийн гэдгээсээ би бол энийг амар хүлэн зөвшөөрч байна. Яг тийм байдлаар жоохон болохоо. Одоо ч жишээлбэл одоо би одоо ямар хүнд идүүлээд ингээд бэлтгэлийг үзсэн биш. Өөр дөрөл үзэн шүү дээ тий. Тэгвэл жишээлбэл би бас нэг айхтар тамирчин амирчин биш хаяа зүв фитнес явдаг байхгүй. Тэгэнгүүт надад бэлтгэлийн өмнө загас амар цогтөг. Бэлтгэлийн дараа үхрийн гол. Би бол нэг дахиад идэдгүй. Дахиад идэхлээр ингээд жоохон унаад идэх. Тэгтээ ер нь кампан болох нь за. Тэгэхээр нэг удлын дахиад бол угсаа мэдж байгаа шүү дээ бүгд яг чи протеин те. Тэнгүүд миний хувьд бол загас илүү цохоод идэв. Жишээлбэл тэнгүүд одоо манаахны хоолны юу гэхээр айгүй сонь. Тэгтээ яг нэг үед бол эрстран гэдэг өөрөө нэг бас өөрө салаад явчихна хоолны соёл нь өөрө салаад явчихна. А тэнгууд яг ингээд фитнес, эрүүл хоол, дэглэмийн хоол, тамирчид, мэрэгжлийн тамирчид гэе явангууд тэр чинь бүр бас тустай шал өөр. Сэхийн үс салбар болоод явчихж байгаа байхгүй юу. Тэнгууд эрстанд бид нэгдүгээр хүнсний материалыг чийлвэл зүв боловсруулна гэдэг чинь өөрө бас айгүй чухал. А тэнгууд нөгөө нэг тайд руу чи ороод ирэхлээр энэ чи тайд чи болохлээр тустай бүлэг үүсэж байгаа. Тустай бүлэг үүсэж байгаа байхгүй юу. Одоо чи энэ ялангуяа одоо чи нөгөө нэг тавьж байгаа үед те нүүр сусаа тавьж байгаа үед тэгээд нэмгэрж байгаа үед гэдгээс хамаарад нөгөө тостой юу тосгүй юу хайрсан уу жигэнсэн үү шарсан уу чансан уу гэж ороод ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр чи бас нэг өөр а тэгвэл энгийн үед болоод явчих юм бол ингийн хүн те одоо ямар бэлтгэл 7 удаа нэг 3 удаа хийчихдик тэгээ ажиллаа хийчихдик давхар тэнгуүтэ ингээд нэг бас нэг жоохон атлет уулмуул тэр кардиого хийгээ явчихдаг хүний хувьд болвол зүгээр яг цэвэрхэн идэх хэрэгтэй цэвэрхэн бас бахар идэх нас ч угаасаа айгу цэвэр идэх тэнгуүт чин одоо чин ингээд би мах идэж болно гэхдээ махныхаа ямар махны үхрийн мах ичихэлвэл аль хэсгийг яаж боловсруулж яаж идэхүү хэд хувааж идэхүү 300 грамм. Жишээлбэл үхрийн махыг бол хүмүүс яагаад стейкийг шүүрхий иддэг гэж бодож байна юм мэдгүй. Биш дагаал тэгээ. Зөвхөн хамттай. Үгүй. Үхрийн мах түүхий дээр хамгийн их урагтай. Хамгийн их аминдлинттэй, хамгийн их гэж. Бүх юм түүхий дээр. А тэрийг түүхийгээр нэдэж мэдээж болохгүй. А янз бүр эрсдлүүд байгаа тийм үү? Өвчин өвчин гэдэг. Тийм, өвчнөөс ахуулаад юм. А тийм учраас болгож идж байгаа. А үхрийн махнаас хамгийн түүхий идэх, шүүрхий идэх боломжтой мах нь гол мах.
А тийм болохоор хүмүүс стейкийг medium rare ч юм уу те тгийж иддэг байх гэж бодож байна. Манайх одоо ойлгоцсон байлгүй юу? Ер нь манайхны одооны ер нь мал ачууч гэсэн айгүй сайжирсан. Хуучных шиг динжин манг дээр өглөө нь очиж махаа авчаад өдөр нь авчираад хоолоо яг гаргадаг байсан үе өнгөрцөн. Тэнгүүд одоо нэг фермерийн аж ахуйнууд ч амар их хөгжөөд тэгээд нэг махнуудаа драй эйжлэхийн эйжлээд рибай, тибон, гол гэдэг сэрлоин гэдэг бүгдийг ингээ гоё англиад явуулсан. Тэгээд байнгын нөгөө нэг ингээд шинжилгээндээ хамрагдаад явчихдаг. А тэр нь гэхдээ мэдээж нөгөө нэг юун дээр байгаа махнуудаасаа тодорхой хэмжээнд үнэтэй. Тийм болсон болохоор одоо бол нэг үе явах юм бол ресторануудад ороод бүгдийг нэг гэж бол хэлж чадахгүй. Манад одоо ч сарлагийн гол махар стейк хийж өгч байгаа ресторанууд байгаа. Тэмээний гол өгч байгаа газрууд байгаа гэх мэт. Тодорхой хэмжээний нэр хүндээ олцсон тийм ресторанууд бол medium стейк захиалаад итгэхэд бол ямар ч асуудал байхгүй тэр. А мэдээж бид нар бол Wagyu, Kobe идэж чадахгүй. Ер нь бол бидний дундаж худалдаа авалт бол тэднийг бол хийж чадахгүй. Wagyu гэдэг жишээлбэл Wagyu гэж мах чин дотор 5 зэрэглэл өн тэ. A1 2 3 4 5 гэ. А Монголд орж ирж байгаа нь ерөөсөө жишээлбэл 5 хамгийн доод зэрэглэл. А тэнгуүтэй нөгөө үржүүлгийн ялгаа واخгүй Японд үржүүлгийн тэр махнуудыг бол манайх оруулж ирж байгаа юу ирж байгаа. А тэнгуүт нэг үе удах юм бол манайхан бас харьцангуй ойлгодог болсон, хоолны соёлтой болдог болсон, хоолыг яаж идэх үү гэдгийг ойлгодог болсон учраас бас нэг эвгүй хүмүүс орж ирнэ шүү дээ. Ер нь бол сүутэйцээ гарч байгаа юм тергээд орж ирнэ ирсэн. Японд орж ирчээ сүутэйцээ гарч байгаа. Яг надад асуудалтай юм шиг байгаа. Одоо бид нар болохоор ингээд нэг тодорхой хэмжээнд ямар нэг зүйлд цаг зарцуулаад хобби болгоо. Тэгээд хобби чинь удаад ирэхээр тэрийг шинжлэх ухааны мэдлэгээр баталгаажуулсан байноу үгүй юу шалгаад нэг ингэ явж байгаа нэг процесс байгаа шүү дээ. Тэгэнгүүт бид нар нэг цөөхөн хэсэг нэг байгаа байхгүй. А нийт массын хувьд бид нар яг хэдэн хувийн нөлөөлөл байгаа гэдэг нь амар сонирхол. Жишээлхийн бол 20% нь хүмүүс нь л яг үнэндээ одоо бидний яриад байгаа ресторанны соёл юмнуудаа идээд байгаа мó. А тэр 80% сүйтэй цайтайгаа байсаар л байгаа мó. А гэтэл social гэдэг чинь хүн болгонд эргчлөөг нь өгчөөд байгаа болохоор одоо тэр янз бүрийн хүмүүс чинь 80% нь хүмүүс баг social дээр илүү байгаа. Тэгэхээр илүү итгэвтэй байгаа. Одоо ялангуяа фитнесийн тамирчид тэгдэм байнал тэгж байгаа юм байна л да. Ер нь бодоодхад бас яг л тийм л дээ. Одоо чинь дахиад өөрө ирүүдийн ягаал им карма авч байгаа шүү дээ. Ер нь бол цэж идэл юу яхад а тэгсэн чинь манаа нэг бас настай ах уу гэдэг. Мал ач хуу ирхэлдэг өөрөө нилийн удаан явцсан. Тэгээд бас залуудаа бас нилийн юутай. Бичээс тэгсэн чинь ахгүй тэгж ин эрэгтэй хүнд хамгийн сайн мах ир бяруу юм уу шүдлэнгийн мах гэнэ. Аа. Нэгдүгээр тэр өөрөө амтнаараа идж байгаа хүмсээрээ дамжуулаад ир гармоно авч байгаа юм байна. Аа. Хоёрдугаар дээрс нь өсөж бойдж байгаа яг нөгөө нэг идэр насан дээр байгаа амтны ир амтны мах. Аа. Гэдэг утгаараа эрэгтэй хүнд бол мөр хамгийн сайн. Би нэг сүүлүүд нэг юм юунд орчод байгаа юм л да нэг юм. Одоо юу гэдэг нь дилема гэх юм да ингээд бодол хоёрдчод байгаа. Юу вэ гэхээр нөгөө Netflix дээрсэн Game Changer-ыг үзснээр амар. Үзэг арай үзэн. Game Changer-ыг үзчихэл амар зүгээр яг хаа Арнолд дах Jackie Chan хоёр нийлж продюсерлж байгаа тэр киног хийсэн баггүй. Тэрэн дээр болохоор ерөөс нь нөгөө цагаан хоолны талаар ярьдаг. Мах ягаад идэхгүй байх хэвчээ тэгээд бүр ингээд бүтэн 1 цаг 30 минут тархиж солиот уугаан зав. Тэгээд тэгэнгүүт би ялт ч угаагдчихж байгаа тэр үед. Юу вэ гэхээр махыг болохоор хамгийн анхныхын түүх нь болохоор нэг 1800 оны үед нэг эрдэмтэн нөхөр маханд бол B12 гэдэг ч үлээ тэ. Тэгэнгүүтээ мах бол гайхамшигтай зүйл гэж хэлсэн юм байл да нэг стади хийгээл ганц юм нэг цаас гаргацсан. Тэгэнгүүт тухайн үед бүх бизнесийн хамгийн гол зүйл нь одоо юу гэдэг ашигт малтамлаас гадна болохоор нөгөө хүнсээ дагаж явдаг гэсэн 1800 гэдэг чинь ойлгомжтой шүү дээ. Бүх нөгөө махны том фермерүүд чинь тухайн юмын авангуутаа ир хүн бол мах идэх ёстой, дийх ёстой гэдэг нөгөө махыг чинь бүр ингээд аимшигтай маркетинг хийсэн баг. Бүр галзуу ихэр. А тэгэд бид нар ч гэсэн яг үний ирэг дээрээ болохоор хөргөвч үсгээс өмнө бид нар тэгтлэх мах идэдгүй л хүмүүс байсан, борц олдвол идэдэг. А тэгэл нэг жоохон 10 гурилвар цагаан идэгээ явдаг байсан арт юм шүү дээ. Тэгэнгүүт тэр махыг бол ингээд хэрэглэн бүр хитрхийн аймар төвшөнд ирсэн. Ялангуяа Монгол хүний махны хэрэглээ бол арай бүр ингээд дэндцэн төвчөндөө надад очицсан санагдаад. А тэгээд тэнгүүд одоо юу гэдэг
Яг нэг тийм шилжилтэй насан дээр ч юм уу анх одоо энэ бодилт ингээд яг хичээлж явах үед мууд ингээд нөгөө ирч хүч амтагдчих явах үед ялтчихвэл би нэг өгтөл мах иддэг байсан. Тэгээ одоо болохоор аль болох нэг тийм сонин хөнгөн загас руу нийлүү явдаг ч юм уу тий. Өдрийн хоолнд заавалч хүн нэг салмоноо аваад тавьцсан юмнуудаа аваад тавьцсан ингээд хольж идээд тэгж өөрийгөө нэг хөнгөлөөд байгаа байхгүй. Тэгэхээр харин бид нар бас нэг заримдаа нөгөө нэг үзэл бодлыг тулгах та ч юм уу тийм юм хэлэхдээ хитрхийн амир ихтэлтэй хэлж болохооргүй болцсон юм шиг байна. Аа. Ян зүрийн медиан байгаад байгаа хөөх. Яг яа, би бүр яг ингэ доктор бүр ингэдэг. Үгүй ахсан уу асуулт. Тэгээд одоо чинь ингээл нөгөө бид нар ингээл ямар нэг юм гэдгээр хатгалах бодсон тэгээд цагаан ингээл хөөрөл ихэлдэг шүү дээ. Тэгэл яг ямар юм мэдээд байгаа үнэндээ мэдтгүү. Тэгээ ер нь бол хүн би бол ингэж бодсон ч сүүлийн үед ер нь бол хүн өдөрт чи хэр их одоо энерг зарцуулж байна. А хоолоо идэхдээ тэрнээсээ багал илчлэг калор бүх юм ал авах хэрэгтэй. Аа. Тэгж байгаа нөхцөлд бол чи ямарч яг тэгэхээр идж байгаа хоолоо чи өөрөө тэтээд үгүй ажиллаа хийн үү бэлтгэлээ нү гүүн үү гарн уу босн уу суун уу тэгээ шатаач байгаа болохоор ер нь бол тэгэл багыг л авах юм бол ер нь таралт гэдэг юм бол түүнээс одоо би бол 12 жил боллоо. Тоонд ажиллаад би 12 жил болж байгаа. Тэгэхэд илүү чим бол надад бол байхгүй шүү дээ. За доктор яа гинэ? Яа гинэ ч юу? Яасан гинэ? Хоол шимтжил ярахаар энэ үс миний бүр хобби ихгүй. Тэгээд яг гэрээнд армаар байгаа түр яг ингэ дотроос хөдлөөд болт. Юу л та хөдлөөд үү? Одоо сай бүр хамгийн ихэнд ярьж эхэлсэн те загас дахиа өгөр гэл ер нь бол ийм байгаад байгаа сүлд нэг ухаалаг хатаа тэгээд ном уншсан те үгүй тэрэн дээр юу ухаалаг барилга гэдэг нь ном уншлаа тэн дээр бол ерөөсөө бактери бидний биед ерөнхийдөө ингээд ер нь за зүгээр зарим хүмүүс хэлэхээр усанд орсны дараа өөр мөр гэдэг дөхөхгүй усанд орсон ч ороагүй ч бидний биед ер нь 2 кг орчим бактери байдаг гэхгүй нийтдээ биеинд ингээд 2 кг бактери гэсэн үг тийм их хэмжээний бактери байдаг. Тэгэхээр тэр бактериуд яадаг вэ гэхээр бүгд хамгаалах тогтолцоотой. Миний арьсны гадар одоо асар их бактери байгаа. Тэр чигэр бактери. Тэр бүгд одоо намайг миний арьсан дээр гадны өвчин үүсгэх бактери ирэх юм бол тэрийг устгах зориулттай тийм бактери. Аа ходоод идэхний замч гэсэн тийм ашигтай бактериуд байдаг. Юу вэ гэхээр хоол хүнсний бүтээгдэхүүн орж ирэхээр тэрийг нь одоо задлана. Тэгээ ялзруулж муудуулад одоо эцсийн бүтээгдэхүүн баас болгож гаргаж өгдөг. Манай нава баас гэж хэллээ гэдэг дөхгүй. Хангах ухаанд өтгөн гэдэг үг байхгүй. Өтгөн шингэн гэл одоо амир хүмүүс нэг жоохон боловсон болохгүй гэдэг үг л ч мэрэгжлийн хэлэх нь баас. Тэгээ баас болгож гаргахад ямар процесс өгч вэ гэхээр ерөөс нь мах чин бүгдээрээ хамгийн эцсийн байдлаар бүдүүн гэсэн дээр чимэгдэж байгаа байхгүй. Тэгээ бүдүүн гэсэн дээр шимэгдэхэд яг үгүй лэр тэр махыг юу задлана? Бактериу задлана. Тэгж задлахад бас ялцруулж байгаа учраас амиак үүсдэг, хортой хийж дээ. Тэнгүүт нөгөөх нь илгэн дээр очиж шүүд цэвэрлэгддэг. Бидний хоол боловсруулах эргэтэн тогтолцоо үйл ажиллагаагаа хэвэн явуулахын тулд бид нэр хамгийн түрүүнд тэр хотод гидсэн замд байгаа ашигтай бактерийг л аягуулсан хайрлаж хамгаалах хэрэгтэй. Тэнгүүт манаахны хувьд бол хайрлаж хамгаалах ерөөсөө яг тэг бидний хотод гидсэнд байгаа ч тэр бактериуд ч одоо хамгийн сайн таньдаг тэр зүйл нь бол нэг тараг болоод өвчиж байгаа байхгүй. Тарагч өөрөө аягуулх нэг пробиотик агуулсан мэт тэ. Тэгээд ирэхлээр ер нь бол хүндхэн хоол хүнс сэргэлсэн бол бас араас нь ингээд нэг 2 цагийн дараа 3 цагийн дараа тараг ингээд жоох ууцсан бол айгүй зүгээр тогтмол гэсэн үг. Тий. Тэгэх юм бол бид нар бас нөгөө л нэг тэнцээч маш их хэмжээний бактери өвчих өргөдөж чинь тий. Тэгээ тэрийг тэр процессыг л айгүй сайн дэмжиж өгöd байгаа. Тэгээд их хоолны дараа хин колоо хор хоол шин гэдэг хэлээд өгсөн. Уу харин тий. Наатагч би бүр ингэдэг колоо чийхэн гэдэг үүсгэсэн. Хамгийн амир нь монголчуудын яг нэг нүгүүлэлт бол макч юм баггүй харин. 100% одоо чи нэг монголчуудын хоолны гажгийг ярих юм бол өнөөдөр дуусахгүй. Тий. Ер нь бол дөрөв бишгийн хэдэл ордог. Тэгмүүд монгол ингэж хоолны гажиг гэж нэг хардгүй шүү. Нөгөө нэг бүх улсад ч нэг өөр нэгэн соёл байж байгаа шүү тий. Ямар нэг шалтгаанаар одоо хин колог хоол заддгийг хилчвэ гэдэг эзэн олдохгүй шүү дээ. Тэрэн шиг бүх улсад тийм соёл байгаа байхгүй. Тэгээ одоо юу гэдэг нь солонгосд ч байд юм уу бид нар очих юм бол амар сонин зүйл хийж л байгаа. Тэр хүмүүс бид нар тийж амар халуунаагаа идвэл өгчхвэлгүй л энэ чинь гимээр л ийддэг тий. Тэгсэн мөртлөө амьд байгаа л гэдэг. Тэгэхээр тэр нөгөө бид нарын одоо тэр culture буюу сонгуул монгол юу гэдэг ямар ч маркетинг ажилт гэдэг шүү дээ. Хамгийн хүнд асуудал нь тухайн улсын соёлтой
зохицуулж нөгөө маркетингээ хийх үед яг тэрнтэй хоёр хотодны автраар шүү дээ Азад өсөлттэй шүү дээ дөр ороо. Тэгэл одоо солонгос их эдгээд дуусна юм. Солонгос манай буруу хол нь ороод ирсэн байхгүй юу? Ер нь бол хоол хэмжиж байгаа. Яг гэрээ хоолнууд нь ороод ирсэн байж болно. А тэнгуут солонгосын яг хааны ордын хоолнууд нэгэд шал тустай хоолнууд байгаа. Одоо нэг Монголчуудаар бол алтан үргийнхнийх нь хоол. Одоо нэг ихэс дээдсийн нийтдэг хоолнууд нь бүр шал өөр хоолнууд. Жангун дээр гардаг хоолнууд. Ер нь бол а Японд ч гэсэндээ тийм. Япон одоо Монголд байгаа Японы стандартын хоолнууд ерөнхийдөө бол хоомэд нөгөөл яг гэрийн хийдэг хоолнууд. Гэхдээ гэхдээ Японы онцлог нь өөр давс ордоггүй. Вирус халуун хоолндоо давс хэрэлдэггүй а хэрэлсэн ч зарим нэг хоолн дээр бол маш бага хэмжээтэйгээр ордог. Холестериныг бүр айгүй багсгаж иддэг. Ер нь хоолных нөгөө хүнснийхээ бүтээгдэхүүнийг боловсруулж идж байгаа арга нь өөрөө холестериноод чийд бол айгүй багсгаж байгаа байхгүй. Чи дахианы махтай шүд хийчихлээ гэхэд дахианы маха буцлагчаад дахиад шөлөө гаргаж авцсан тэндээ идэг. А тэр усыг нь асгадаг. Юу нь бол үндсэн техникүүд нь а тэнгууд Япон дээр бол кайскир орю гэдэг байна. Жишээлбэл энэ бол яг нөгөө нэг бас л ихэс дээдсийн ер нь айгүй хүндэтгэлтэй явдаг. Хоолны үлрэл нь эднийг хараад ангууд дөрв дөрөв сараараа ч юм уу ингээд үлрэл үлрэлээрээ өөр тухайн үлрэлийнх нь онцлог хүнсний бүтээгдэхүүнээр ингэж дамжиж явдаг хоол. А монголчин бол биш тийм штэ. Биш тийм ерөөсөө төмслөө манжин сахар одооныхоо яг нөхцөл байдалтай бол ийм болчиход байгаа. А тэгвэл миний бодлоор бол хамгийн хоолны соёл өндөртэй орон бол Монгол. Монголчуудын хоол бол гайхамшигтай хоолнууд шүү дээ. Яг үндэ бол махадгалах хадгалж чадахгүй европчууд перцентэд дараа сууж хахад манайхан шууд зэгэ борцоо игээд идчихсэн л бохоггүй юу юм бол. Европчууд чийлвэл дээр үед яаж махадгалдаг вэ? Би бол яг үнэн гэхэд нөгөө нэг ийм юмд амар одоо дургуу. Гэхдээ яг зүгээр юу санийхыг хэлж байгаа юм шиг. Гэхдээ бид нар нөгөө нэг Монгол хүний эгог ихсгэх юмыг ярихаар одоо жишээ нь сая бид нар ярьж байлаа шүү дээ. Өмнө нь ингээд зөв хааллах гэсэн юм аста. Энэ бүх юмнуудыг дарддаг юм чи яг саяны наад нөгөө өгүүлбэр чи яг нөгөө коло уухаар хоол шингэн гэдэг шиг болчиход байгаа юм. Нэг удаа эгог ин ихсгэл өгөхөөр тийм ээ би Монгол хүн өнгөрөө тэр хүн дээ гэж цаашаа явжэл тэгэл да явж Тэнгүүд гахайг бүр яаж гахсан гахай л баггүй юу? Юу нь бол тороог яаж тороо бишмшиг амтлахуу гэл тэнгүүд зайлаач тийм яаж яаж хоолоо асахгүйгээр хасхуу агшаа гэдэг орж ирдэг шиг тийм биш үү? Одоо манайхны бас нэг хамгийн балиарт болдог юм нэг давс тосны хэрэглээ. Юурсоо бүр давсыг ингээд хасаа ачдаг зарим тэр нөгөө нэг яваа нэг их мэдгч нөгөө нэг ковид сулжуулж ичгээд байгаа шүү дээ. Тэр хүмүүс тандаж илгээд байна шүү дээ. За юм мэдхгүй байж болно. Аа тэр бол яах вэ? Хүн мэдхийн төлөө дахиад сурж болно. Гэхдээ хагас туу юмыг мэдчихвэн хамгийн аюултай байдаг хөөхгүй. Юурсоо хүнийг ингээд дандаа өвчлүүлдэг гэмтээдэг. Давсыг нь бүр нойлоо ачна. Нүүрс нь нойлоо ачна. Тослог байхгүй болчихно. Энэ хүний бодис солилцоог юурсоо алайчихгүй. Давс чинь одоо нэхэрлэлний байгууллаас бол 5-10 грамм гэж л тохон хэрэгцээ. Тэрэнд байгаа натрий гэдэг бодис маань өөрөө усыг өөртөө татдаг учраас тэр бийт байгаа одоо гиалуроны хүчлийн хажуугаар бас бийт байгаа тэр усыг биеийн одоо нэг 65-70% нь ус гэдэг. Тэр усыг чинь хин тогтоох юм барих юм. Бийт байгаа гиалуроны хүчил байна. Тэгээ натрий орчин. Тэрс тогтоож бодис солилцоонд нэргэлдүүлээд байна. Натрий надаа яг бас яг тамирчтай хувьд бол угаасаа харагддаг л та нөгөө бид нар нэг нүрс цаа тавина гэж ярьдаг шүү дээ тэмцээний өмнө. Тэр нь болохоор ихэнхдээ нөгөө арьс булчингийн завсрах усыг байхгүй хийж байгаа. Тэгээ сүүлийн мөчт нь болохоор булчингаа дүүртэл нь одоо тэр нүрс усаар нь дүүргэж өгөх тэр процессыг хийдэг байхгүй. Тэгээ тэгэнгүүт усаа ерөнхийдөө хасдیں۔ Тэгээ хасж байгаад хүмүүс болохоор нүрс ус тавьж гэнэ гэдгээ болохоор ер нь бол тэр маш их хэмжээний нүрс ус идэхээр нүрс ус тавьж чинь гэж ойлгоод байдаг. Бодит дээр болохоор тэр нь маш их давстай нөгөө нэг ингээ олч маш их давстай гэсэн. Тэрийг бид нэр асар их хийдчихээр буцаад нөгөө давс чинь булчинд усыг байраад өгчлөг. Тэнгүүд асар том болчихдгийл юмаа л нөгөө бие юм маань задраад. Тэр процессыг ойлгохгүйгээр авиж нөгөө
давс мавсын хасаа ичхаар ингээ хасч гин гэдэг нэгс нөгөө дутуу мэдлэгтэй хүмүүс нь дараагийнхаа хүмүүст юм буруу юм зааж өгдөг. Би одоо бидний нүрс ус тавилт бол яг үнэрэг дээр давсны тоглолт. Юунд одоо нэг яг хоол хасаа тэр яг 10 хоногт 10 хил хасаад байгаа хүмүүстээ эргээ ягаад дилб болдгийг нь ганцхан борч процессээ тайлбарлаад гэж. Бид байгаа вирусээ өөх гэдэг бол вирусээ энерги хоригдлаа шүү дээ. Илүүдлийн энерги хоригдлуулсан. Тэнгүүт шууд хоолоор хоолоо хассаар хагаад жингээ хасан яг хасагдана. Тэгвэл тэр үед яадаг вэ гэхээр булчингаа алдчих байгаа. Хоёр бас хамгийн чухал нь өөх шүү дээ. Нөгөө өөхний эс чинь өөрт байгаа тэр шингэнээ алдчихдаг. Тэгээд ирэхлээр тэр өөхний сайлж алга болохгүй тэр хүн дасгал хийгээгүй учраас өөхний эс одоо агшдаг гэсэн. Тэгээд хоол идэхгүй байж байгаад нэг ингээл идэхээр дэлб. Тэр яадаггүй гэнгүүт нөгөө өөхний эс чинь за миний энергийг шавхчихлаа. Гаднаас энерги нүүрс ус орж ирэх юм бол хамгийн түрүүнд шууд би нөөцөлж авах хэрэгтэй байна. Яагаад гэхээр организм ер нь аим ойр ойрхон нүүрс усгүй болоо энерги болоод байна гэдэг ийм одоо сигнал төсөөд тэр өөх маань өөсөө орж ирсэн нүүрсийг өөрлөгөө шууд татаж аваад тэгээ тэндээр одоо метаз хуваагдал буюу шууд хуваагдал гэдэг юм болдог. Нөгөө өөхний эс маань хоёр дахин яг өөртөө адилхан болж хуваагдаад ингээ юм огцон тархалт өсч дээ. Тэрийг мэдхгүй хүмүүс нөө хоолоо хасаад гүрийж гүрийж жаал жин ажиллаа гэдэг. Сая нэг за одоо тэр холбоо молбоог нь хилээд яхаа манахнаас олон улсын тамирчид тэмцээнд явахгүй юу? Тэгсэн манаа найз одоо та нар ч юм уу холбоотой амир азар би өгсдөг. Барин сонсоход болохоор амир азар. Бүхий ингээ хэлчихий те бүхий олбоо. Тэгсэн манаа тогооч одоо энэ таид бас танд одоо бас тэр хүний хэлгийн бол шууд ойлгочих. Тогооч. Шеф тэгвэл дүүтэйгээ хамт явахгүй бэлгэлдэн. Тэгсэн чинь яг буудлын руу яг өөрөө хажууд нь буудалд ороод орой нөгөө дүүгийнхаа буудлын руу очив чинь ингээд бус буцалгачинд гомн чануулаад шууд хийлэгцэн идүүлж ингээд сууж байгаа байхгүй. Тасалжуулагч чинь тэнгүүт өө нөгөө п пу па гэж хэлээл тэ наа чи хийд ингээд гэсэн чинь багш нар нь манаа нөгөө нэг яг би тэр хүмүүсийг муулж байгаа юм бол биш. Тэгтээ яг тэр техник барилдаа мэхээрээ үнэхээр байж болно. Тэгтээ нөгөө хоолны боловсрол нь тэр үеийнхаараа яг бид нэр ингэдэг байсан болохоор одоо чи инг гэд яг хийгээд өгцөө. Ха тэнгууд нөгөө нэг гадны тамирчид чинь тоогоочтойгоо тий бүх юмтайгаа явж хахад манайхан бол юу нөгөө шуудзаа хийцэн ус буцалгач чинь гомь игээд дээрс махаюлаад идчихэж байгаа хүмүүс нөгөө нэг дэлхийн дивжен дээр үзэж байгаа хүмүүстэй чинь нэг тулах юм бол эхний 3 минутанд л хялаагаад унах юм шүү дээ. Тэгээд мань ир шууд дэлгүүр яваад супермаркет ороод за одоо наа чи одоо хэд хоног илээ 4 билүү 5 хоног билүү бүх за би чамд нэг янз бүрийн шинжилгээ өгдөг штэ. Тэнгүүд за тэрий чи би батлан даая гэж яагаад хоолыг яг хийлгээд өөрөө хийж өгөөд өдрийн 3 хоолыг хөдүүлээд яг нэг төрний хэлдгэр цэвэрхэн хөдүүлээд чанартай уурга нүүрс ус бүх юм ингээд хоол нуу хүнсний материалын ч гэсэндээ нөгөө нэг зөв боловсруулаад ингээд идүүлсэн чинь шал өөр тавьж ийн гэж байгаа. Ага би нэрээ шал өөр өөн гэж байгаа байхгүй. Нөгөө барилдж байгаа чи өөрөө мэдж байгаа шүү дээ өөрөө би хэдэн минутанд би ингээд ийм темпер үүсгэж дингэлгүй. Тэнгүүд манахны яг нөгөө нэг хоолны юу чинь бас яг тэгэд ороод ирж байгаа байхгүй. Бүдүүн барагда. Өдөр нөгөө Монгол эгөө чинь бас байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Балиа. Нөгөө буцлагч гомын идэжин гэдэг тэр шууд болвол шууд бол харан ятсан үеийн тоол байхгүй. Жишээлбэл манайхны монголчуудын давсны хэрэглээ бол маш өндөр. А тэгвэл чи түрүүн би хэлсэн шүү дээ. Японд давс ордгоо тэд нар юугаар орлуулдаг юм бэ гэхээр сой соусаар орлуулдаг байхгүй давсаа. Сой соусаар хэрэглэдэг. А тэр нь илүү натурал гэж орж ирдэг. А тэнгууд монголчуудын одоо чи нэг чимэг давс 5 грамм гэж орж ирдэг. А тэнгууд та өглөө усаа талах идэж гин үү? Цөөж идэхдээ хэрцэн гурл авч хэрглэж идэж гин үү? А эн чинь нөгөө нэг та хоолндоо хийж байгаа давс чинь таны ил хэрэглээ давсны. Төрн хэлээс 5-аас 10 грамм гэж байна. А тэнгууд та хоолндоо нэг чимэг давс ихэд таны өдрийн хэрэглээ болох нь шүү дээ. А тэнгууд та далдаа нөгөө цөөж идчихэж байгаа бол нөгөө хэрцэн гурлаа дэлгүүрээс авт хэрглэж байгаа бол тэр чин давстай. Өглөө усаа талхаа нарийн боо ийцэн бол тэд нар чин бүгдээрээ давстай. Ресторанд ороод идлээ тэд нар давстай. А эднийга нөгөө бодоод өөрөө тооцоо гаргах хэрэгтэй байна. Энийг юм ба яриад хэсэж хүрэн ярьсанаас шаачла. Би одоо баян хүмүүл идээд байгаа хөөхгүй. Хүмүүлийн иддэг сартай, иддэг сартай, цугаар иддэг үедээ ер нь бол монголчуудын одоо таан, хүмүүл, мангир эдгэр чинь бол
бүр аимшигтай сайн хүнсний бүтээгдэхүүнээс багхгүй юу? Давсалж дарж ийн гэдэг чинь тухайн хүнсний бүтээгдэхүүнийг арга ядаа хилээдэг шүү дээ. Арга ядсан үед хэрэглэх л арга багхгүй юу? Бас энэ уртсгаж байна. Хамгийн сайн хоол хүнс ямар хүнс үүдий? Шин хүнс. Шин мах, шин ногоо, шин өндөг, шин гурил. За энэ сэдвээ ингэж яв яцээ. Энэ бүр ингээд дуусахгүй юм байна энэ сэдвээ. Би одоо дуусахгүй. Энэ чинь бүр амар удаа явдээ. Бүр задрах гээд байна. За одоо ингээд тэгэхээр ийм байна. Хүмүүсээ одоо зөв хооллоо. Өөрийнхөө онцлог тааруулж хоол, тогийн зам шиг битгий бай. Тэгэхээр ингээд сайн судал интернетээр ховж уншиж яхаар одоо нэг хоол ходоод хоёроо зөгцүүл. Тэгтээ нэг хамгийн амар юм бас ярьчих дундуур нэг яах. Одоо саяхан л одоо царсан багвахаа чанж идэл корона гарсан гэдэгт л итгэжсэн гэл. Бодооч. Тэгэхээр одоо энэ манд лайг болно уу? Гайг болно. Болчваа хүрээ нэг манаа хүрээ яваад байгаа юм. Энэ үечи ингээд нэг ингээд шахаглаа. Одоо чи ингээд урсаал явна шүү дээ. Тэгэл биднээс хоош бол хүүхдүүд бүр амар болцсон. 2000 оны хүүхдүүд. Яг үүндээ нэг ийм юм яриад байгаа байхгүй. Тэр нөгөө нэг би нэг энэ дээр бол жоохон тийм оптимист биш байгаад үү. Юу вэ гэхээр цаг хугацаа өнгөрөхөөр сайжирна гэдэг. Амар худлаа. Юу вэ гэхээр өмнө нь болохоор бүгд тэгж ярьдаг гэсэн байхгүй ингээд өвчин чинь ардчлал замналаараа явж байна тий одоо бол бүгд тийм нэг өөрсдөө аргалж ярих төрт болчихсон шүү дээ. Тэгэнгүүт яг бодит дээр та нар анзаарах юм бол яг хүүхдүүдийнхаа юу үзэж байна, ютубер юу үзэж байна, ямар мэдээлэл авч байна хараарай. Тэнд ямар ч тийм суур мэдлэг олгох ч юм уу тийм юм байхгүй. Одоо жишээ нь ютуб дээр тэр хүмүүсийн үздэг тэр ютуберүүд нь тэр инфлюенсерүүд нь тэдний ярьж хэлж байгаа юмнууд дээр огтхонж тэр хүмүүсийг ирээдүйд хэрэгтэй мэдлэгтэй хүн болохоор юу ч байхгүй. Тэгэнгүүт одоо бид нар тэгж яриад байгаа байхгүй. Бидний ирээдүй амар лаг болохоор болчихно. Уучлаарай бид нар тэрийг зөв чиглүүлэхгүй бол хийжээс бид нар лаг болохгүй. Гэхдээ наа чи яг ийм бидний ямар ч үед амьдарч байсан бид нар аригчин, түүлэгчин, гудамжныхан, алуурчин бүх үе байна. Ямар ч бид нар амьдарч байгаа л бол тодорхой хэмжээний хөв бол байна. А тэгтээ биелэх мас нь өөрөө сайжрал явна. Жишээлбэл бидний аав ээжийн үед яг үндэ стейк гэж мэддэг байсан юм уу? Мэдхгүй шүү дээ. Жишээлбэл бифштек гэсэн. Тэгвэл ингээ энэ чинь ингээ сайжирч. Тэгвэл би ингээ хараад ангуут ингээ 2000 оныхон 2005 оныхон энэ төр бодонгод одоо энэ 16 17 тооны хүмүүсттэй ингээ суугаад тархинд бүр шал өөр болсон. Бидний мэддэгс шал өөр болсон юм байлээ. Үнэхээр бүр ингээд намайг бүр би өөр хоолны боловсруулалтын дээр хүртэл нөгөө нэг үгэд хамгийн залхуун хүн ингээд ажлын нөх юм бол тэр хүн магадгүй хамгийн төгс. Төгс хийн гэдэг шиг шидэг шиг тийм технологийн хүртэл ингээд хоолн дээр ингээд харуулад байгаа хөөх. Надад тэгвэл би яг нөгөө нэг Японы хажууд ингээд яг үүл маха, шар маха зулгаад ингээд сурж ирсэн нөгөө нэг бүх юм л гараар ингээд ингээд сурж ирсэн чинь тэр үед хажууд нь хурж ирснээ шеф ингээд хийчүүл энэ ийм юм байж тээ гэнгүүт донк гэж орж ирж байгаа юм чинь. Тэгвэл нөгөө нэг одоо цаг хэмнэх ашиг бүх юм одоо бүх юм л хурдан дээр явж байна шүү дээ. Тэгэхээр бол манай гарч ирж байгаа үеийнхэн бол бүр шал өөр гарч ирэх бах гэж амар найдаж байгаа. Одоо яг гэхдээ энэ дэр бас нэг юм байлаа. Ерөнхий боловсролын сургуулийн яг энэ эрүүл мэндийн хичээлийн програм гэж бүр би бүр хизээч бүр санал нийлэхгүй тийм програм ороод ирсэн байхгүй. Орсон юм. Ягаад гэхлээр тий 2018 оноос орууллаа. Тэгээд ороод ирсэн ерөөс айгүй тийм нийцээг миний надад л ерөөс таалагдаагүй. 10 жил дотор хоолны хичээл гэж ордгүй л байсан. Тэгэнгүүт тийхүү ерөөсөө энэ талаар нь ч гэсэн ингээд холбогдох газрууд нь ингээд тгийгээ санал санаачлаа гараад төсөл хүртэл өчиж өгөөд авдаггүй, аваагүй. Тэгэнгүүт яасан бэ гэхээр одоо яг энэ чиглэл рүүгээ анхаарад ер нь яг одоо миний уншиж судалж байгаа юмнууд ер нь одоо яг 10 жилийн дараа, 20 жилийн дараах нэг Монгол хүндтэй айгүй хэрэгтэй бүр ингээд багдаа уншицсан юм нэг хэрэг бол тус тийм болчихсоо гэж бодоод яг одоо маань хэдэн эмчтэнд нийлээд айгүй хэрэг болох үе юм бол бэлдээд байгаа. Тэгэхээр юу вэ гэхээр ерөөсө бидний хувьд эрүүл мэндийн суур боловсрал мэдлэг мэдээлэл хамгийн чухал. Яагаад гэхээр Монголд сүлжээний бизнестээ ямар нэг эмийн бодис зарж байгаа ч юм уу ийм юмнууд орж ирэх хамгийн урд нэцгэлдэг. Нэг хүн хажуугаас нь ингээл ерөөсө ирээл өө тэр өстө айгүй сайн гэж хавдарч сайн гэнэ гээд тэгэнгүүт л аваад хэрэглээл
тэгэл үр дүн байхгүй эсвэл улам моддаг. Энэ дэр бол хамгийн хэмжигдэлтэй байгаад байгаа. Яа чи тэгээ цэвэршилт явна яа. Ямар цэвэршилт явна ятсан юм өнөдр чи. Йоо. Дахиад бүр задарлаа. Хөөш ийм байна одоо манайхаа заа. Манай хүмүүс бол угаасаа янз янзынхаараа хэлнэ. Өөр өөртөө амьдралын имэл горимыг олоод ингээд шалгараад энд чи ярилцаа сууж байгаа. Олон ерөөсөө ийм нэг хүн бити идэг хүний бити дөөрэ өөрөө өөрөөр бай өөрөө өөрийгөө хайрл. Нэгийг авал 3 өнөг үү гэдэг юм бол татгал зоо ой тий. Гэхдээ өдөрт 3 хилээ хасна гэдэг юмас бойл. Одоо энэ чинь бид нар цөөхөн үндэстэй учраас бие биенээ хайрлахын төлөө ялангуяа бидний залуучуудтайгаа сайн сайхан байгаас их зүуднес энэ нэвтрүүлгийг ярилцж байгаа маа. Одоо ингэж бас ингэ манаах чинь ярих гэж ингэн болж итл нэвтрүүлгийн цаг ингээд яваад байна. За хоол хүнсэн дээр үл их баялаг сайхан ярилаа. За хүнсний одоо спортын нэмэлт хийлийн тухай ярий. Өнөөдөр би одоо мэдээж бид нар цөөхөн хүмүүс учраас нэг дэмжиж явна. Тэм учраас би одоо цацаа найзахын iGenetics гэдэг Америкт үйлдвэрлэгдээд эн чинь бас бүтээгдэхүүн процесс болох гэж айгүй удаан судлагдчихийж эцсийн бүтээгдэхүүн болоо. Тэндээ зарагдчихад саяханаас ингээд Монголд ороод ирсэн. FDA зөвшөөрлөнгөө. Тийм. Амар тийм. Яг нөө фитнес тайд байхад амино ярих гэж байж гэр. За за. Яам одоо бүр сүулдэ ингээд дахиад шинэ хөтлөгчтэй болоод. Ядгатаа би хийж чи 3 өөр нэвтрүүлэг 3 болонд явж байгаа. Тэнц уу. За одоо энэ би таны асуултыг дэлгэрүүлж асуугаад. За одоо эн чи ингээд одоо за уург байна. Уург байна. За эн чи коллаген гэж байна. За амино комплекс гэж байна. За миний царай хаагдах зөгчгөр. За ингээд fruit and greens гэж чинь. За уургнаас эхлэе. За. За уургийг одоо яах вэ? Ер нь яаж хэрэглэдэг вэ? Хэрэглэх ёстой. Одоо хүмүүс ийм ойлголттой шүү дээ. Одоо ингээд фитнес оронгоо аа энэ худлаа томорцсон. Уург ууцах гэж. Тийм. Уург. Би чи одоо маха хидээл байж байгаа юм. Ерөөсө оригинал. Угаасаа одоо нэвтрүүлэг үүсэж байгаа тэгээ зааж байгаа шүү дээ. Тэр нь уург ууцсан. Агаасаа юу? Энэ багц уург ууцсан. Би чи ер нь энэ Энэ гурав донд энэ гурав дондаа бид гурав яг натурал юм байна шүү дээ. Яг ийм ойлголт энэ дэр ингэ юм. Няцаалт өгөх гээд уурны тухай энэ ч ярих уу? Зацаа ярих уу? Яг энэ зүгээр. Сайн чи шиглээд явда. Тэг давчхан давчих шүү дээ. За за. Тэр номыг уншаад гээд задарчихсан. Хит гүнзгий орох. Марахч айгүй ороод. Нэг сэдвийг харагч байгаа. Чүүтэ айтаа нэг солонгос хааны ордноос Японд ирсэн байж байгаа. Тайч гүгт л хөдөө өрөөд ирэх юм. Тэгээд Европ руу ороод. Европ руу ороод одоо. Яриач та. Уурга бол яг юу л та. Бидний бием хаад одоо биеийн хамгийн жижиг хэсэг нь эс тийм үү? За. Тэгвэл тэр эсийг юу бүрдүүлж өгөх юм? Уурга. Аа. Хичээл сууж байгаа. Амин үчил. Аа за. Амин үчил дондаа үл орлуулдаг амин үчил. Essential amino acids гэдэг тийм. Тэгэнгүүт уурга өөрөө 20 төрлийн амин хүчлийн нэгдэл байхгүй. 20 төрлийн нэг амин хүчлийн нэгдэл нь нийлхээр уурга болчихж байгаа. Тэгэнгүүт тэрнийх нь яг 8 нь бол үл орлуулдаг амин хүчил. Тэрийг орлуулж байгаа маань зү. Тий, тэрийг орлон. Тий, тэрийг орлон. За дээрэс нь одоо бас өшөө бусад нөгөө нэг орлуулдаг амин хүчлүүдийг ч гэсэн хангаж өгөх нь шүү дээ. Тэгэнгүүт тэр амин хүчлүүд бүгдээрээ тус бүрдээ нөгөө харчин үүрэгтэй. Одоо илэгний эсийг бүрдүүлнэ, тарих мэдрэлийн эсийг бүрдүүлж өгнө тий. А одоо юу гэдэг ясны эсийг бүрдүүлнэ, булчингийн эсийг, үе холбоосыг, шүрэмсийг ингээ бүр эсийн төвшөнд нь бүтцийг нь бий болгож өгдөг ийм молекул байхгүй. Уурга. Тий. А за. Тэгэхээр бид нар ерөөсөө одоо хамгийн гол тийжэл нь бол уурга. Тэр нь бол яг нөгөө 1800 хэдэн онд нэг түүх хийжэл одоо явчихсан. Гэ ярьсан шүү дээ. Мах бол ийм байна. Маханд яг уурга агуулмж өндөртэй. Гэхдээ энэ юугаас болоод тэр хүн тгээ хэлсэн байх гэхээр хүн нэг удаадаа уургийг одоо нэг удаадаа одоо авах хэмжээ гэж байгаа шүү дээ. Тэр бол ерөөсөө 25-аас 30 грамм. Илэг нэг удаадаа 23 цаг тутамд 25-аас 30 грамм уургийг бид нийлэгжүүлдэг. Тэрнээс хэтрээд ихлэх юм бол энэ одоо хэрэглэх ёстой зүү. Зүг бид яагаад гэвэл ачаал хөндөртэй авч байгаа бол бүр нэмж ширүүлэх ёстой болоо. За за ингэж 1800-аас сайн хэлэхгүй бол бэлтгэл хийж байгаа нөхцөлд бол хэрэглэх ёстой. А тэгэхгүй бол нөгөө нэг зүгээр гэл би турхаа өгөхөд гиснээ би харгал баар байдгаад уугаа тийм хүмүүс залгаж байд юм билээ. Гэтэл
тэднэрт зориулсан уураг гэж бол байгаа шүү. Тий, одоо нэгсэндээ эднэр ч бас яалтч гоо спорт уураг байхгүй. Нэгсэндээ мэдээжэрм энэ хэдэн 10 жилийн судалгааны үндсэн дээр юу гэдэг бэлтгэл хийж байгаа хүмүүс эдэн арай илүү байх хэвч томстой гэдэг нэг тэгээд найруулсан байж байгаа. Тамирчдын энгийн нот чинь ургамлын уух хэвч. Тэгэхгүй бол тамирчдын одоо чинь уурагийн хэрэгцээ их болчихлоо шүү. Хөдөлгөөн баг байгаа хүнийхээс бол одоо хэрэгцээ нь их болчихлоо тийм үү. Тэнгүүд тэр хүн тэр олон удаад нөгөө нэг махнаас ч юм уу те өөр хэлбэр уургийг аваад ивэл нөгөө нэг хотод гэсэн замд чинь дахиад ачаал үсчих. За окей. Тэнгүүд энэ шинэ. Манай ингээд заяа. Одоо энэ бүтээгдэхүүний дос бүрдний мэрэгжлийн хүнээс нь асуулт тарих судлаачаас. Тэгээ дараа нь хэдүүлээ комент хэлээ. За уураг ингээ юм байна тийм үү. Хичээл цууж юм. 9 сарын нэгэнд ерөнхийдөө хичээл цууж байгаа. За амино яадаг юм. Амино амин хүчил эн чинь дахиад нөгөө уурын дотор байгаа нэг. А тэгтээ яг яг ингээ хоолны дэглэмтэй явж байгаа хүмүүст бол илүү тохиромжтой. Дээрээс нь одоо ажлын ачаалалтай, оюуны ачаалалтай хүмүүс ч гэсэн тохиромжтой гэж үздэг. За окей. За бая дараа нь цацаагаас бас дэлгэнгүй нэмэлтээр авна. Коллаген гэж чинь. Коллаген яадаг юм чи? Энэ одоо нэг гоо сахны компаниудтай боо юм болох үү? Гоо сахны компани. Коллаген ярахлаар яагаад ер нь уудаг коллаген байгаад байна вэ гэхээр энэ илүү үр дүнтэй. Бид нар ходоод гисээ замаараа шимэгдүүлээд эн чинь цусан дараад ирчихэж байгаа юм байна. Тэгэнгүүт цусны судсаар дамжиж байгаад арьснуудад очно. Эн чинь өөрөөсөө л уян хатан чанарыг л бий болгодог булчин шүрмэс холбогчтой те. Тэгээ арьс энэ бүгдэд одоо тэр уян хатан чанарыг нь бий болгож итгсэн чинь амар реклама хийлгүүлчих. Нөгөө нэг тосмосоор түрхээд штэ. Тэрнээс төдийлэн сайн шимэгдэж чаддаггүй. Яагаад гэхээр арьсны одоо гадаргуу дээр тэр гурван давхар дээр тийм амар нэг цусны судсууд байдаг. Ям зүрийн юм авчир ингээ тайлбарлуулчих гэсэн юм шиг. Тийм биш. Одоо энэ тэгсэн юу одоо маз дараа нь хэлээ. Яг мазрах чинь болохгүй юм ярих чинь. Fruits and greens гинэ. Ното а яг о миний ойлгож байгаа бол жимс бас тэгэл нарийн ногоо тэг ногоо ногоонуудын тэг аминд юм уу тэгэхээр мэдээж бол эслэг ороод ирж байгаа тэгээ фруктоз орж ирж байгаа тийм болохоор эн чинь бас нөгөө нэг айгу банклан гаралтай эслэг тэгээ дээрээс нь нүүр сүслэн баярлаа одоо энэ дээр би нэг 40 30 секунд юм хэлээ ягаад өнөөдөр би энэ цацаа найзынхаа бүтээгдэхүүнээ бас олон нийт танилцуулж байгаа. За нийт мэдээж миний найз хоёрт одоо бас нөгөө сайн зүйл хийж байгаа учраас энийг таниулах хэрэгтэй. Дээрээс нь би өөрөө хариу их нэг 2-3 амьдрал амиг имзгэлсэн. Тэр нь юу гэхээр одоо энэ дандаа нэг хийл ам гаргах юм нэвтрүүлгээр. Юу л байна л да. Сошиалар бас нэг юм явьчихсан. Хугацаанд дуус цуургийг ингээд давхар ингээд дараад тээ ингээд шашиг машиг наагаад ингэ тавьчихсан. Наач ганц уурган дээр биш. Тий. Тий ганц уурган дээр хэрэг үлээгээд заа. Одоо яриг боо. Уурган дээр тий уурган дээр дараа боо хэрэг дараад бас. Ич ус зургатар юм яри хэрэгт ордог юм штэ. Тэг гол нь юу яагаад таахгүй. Бид нар ингэ яагаад юм бие биендэ хайрг байдаг юм ер сойлохгүй цөөх хүмүүс зарим нь. Гэт цайныгста чинкин гэж агаал тэд төр нэмээ зарчвал болчихно гэдэг. Нөгөө хүн яах юм тий төр нэг өөрөө шил шууд даа явуулж өгөх баг л. Хугацаа бас нэг тодорхой хэмжээнаас нэг нюанстай байд юм байна. Яг мэдээж тэрнээс нэг 3 сарын илүүтэй ч юм уу те дуус хугацаанд тэгэхгүй бол бас яг таг ингэж бас болдгүй юм. Тэгтээ бүр аль дээр дуусцсан юм ийл ингээл аваачаал баталгаагүй хүнс баталгаагүй юмнууд авир хэрглэж байна. Тийм болохоор одоо энэ одоо манай цацаагийн ах чинь бас өөр Америкт ингээд их нэртэйгээ хамт судлаа. Төрөүний чиний хэлт холбооч юу лээ? Гүлен зөвшөөрөгдсөн гэдэг. FTA. Тэрэндээ ингээд үлэн зөвшөөрөгдөд судлагдсан бүтээгдэхүүнүүд ингээд танилцуулж байгаа маа. За ер нь яагаад бас одоо давчих яриач яагаад ийм тэнд үйлдвэрлээд Монголынхоо зах зээлд бас ингээд хийлгэж чаа тээ. Өөр дөрөөр бараг дурч үзэж байгаа шүү дээ хүмүүс бас тээ. Яг бүтээгдэхүүнүүд ха тухай ярил одоо. Манайх их нэртигэ одоо яг манай бүр ихчтэй нийл одоо юм хэдэн нийлж гаргасан бүтээгдэхүүн байгаа даа. Юм хэдэн энэ оны 2 сараас ерөнхийдөө борлуулалтанд гарсан л та. Тэгээ ерөнхийдөө Америкт бол ерөнхийдөө хөлөмсч ирэх юм ерөнхийдөө зарагдаж байгаа. Гэхдээ ерөнхийдөө Америкийн зах зээл бол ерөнхийдөө амар том. Гэхдээ тодорхой хэмжээний иймэрхүү суплементүүдийг одоо үйлдвэрлэдэг тийм үйлдвэрүүд нь бол тийм цөөхөн л байдаг юм байл да. Гарын 13 доллар ордог нэг том үйлдвэрүүд тэрнгээр бүх шат амжилга нь явагддаг. Аа гэхдээ цохогчийн ирэх нь бол хувь хүн нь бол одоо тий би одоо тий одоо жишээ нь одоо фрууц гэдэг ногоог те би яг ийм юм найрлахтай хэмээр байна гэж болдгол юм байна л да. Бусдаас арай өөр гарахын тулд гэсэн үг шүү дээ. Тэгээд салаад юм шүү дээ. Явчдаг. Тэгээд ерөнхийдөө ер нь яг Монгол хүний онцлог те. Ерөнхийдөө энэ бол яг Монгол хүний гаргасан Монгол хүн зориулсан бүтээгдэхүүн багхгүй юу? Гэтэл одоо бол яг дэлхийн одоо те Америк улсад бол ерөнхийдөө зарагдчихж байгаа. Тэгээд манайх тэгээд нааша явуулаад би ерөнхийдөө бас ингээл таньдаг найз нөхөдч байдаг юм те. Тэд нартай ингээл танилцлаа өөрөө хэрэглэл чинь ингээл маа найз хэрэглэл гэл нэвтрүүлэр гараал ингээл байж байгаа. BCA
амино хоёр. Тэнгүүд төрлж орд. Тэнгүүд биш дээ. Ашигтай. Хүнээсээ шалтгаалж гин үү? Тухайн хүнээсээ эсвэл бисээ хүлэн авах нөлөө нь илүү сайн багд нь штэ. Тийм. Амар дорч нь лог майкт амархнаар тайлбарчил та. Дандаа нөгөө ангаах юм гэхээр. Юу ухаанаар хөт тайлбарлаар хин ч ойлгохгүй. А энэ хүн болохоор нөгөө номын үзэд ногоод л энэ ууц хүн баа. Надад л амин болохгүй. Би тэрийг асуух. EAA боёо тэр essential amino гэдэг чинь болохоор ерөнхийдөө бид нар хоолноос авч чаддаг л зүйл. А BCA болохоор бид нар хоолноос авч чаддаг. Тэгэхээр амино зөгтөг биш уул нь бол хоолноос авч чадахгүй гэдэг утгаараа бисагийн нөлөө уух хэвээр. Ер нь бол яг зүгээр дефицит бисийн ууж үтсэн байхгүй уусан байхгүй. А зүгээр танаа максимум юу ч хийхгүй. Одоо чи би ингээд өөр дээр чи авах гэж байна шүү дээ. Би өдөр нь бэлтгэлээ хийчээд бэлтгэлийн дундор би амино уучаад оройн би ажиллаа гэхэд би яг нэг 9 цагийн алдад би хялаадаг байхгүй ер нь. А амино уух бол би бүр бэлтгэлийн дараагаас эхлээд ер нь бол бүр. Түүний най жинтгсээ суулт хэлгэж их зүгээр. Даа нуу. Яг араа одоо практик талаас нь тайлбарлачих л даа. Яг бодит дээр яагаад амино уухаар зүгээр хялаахгүй байх гэхээр амино болохоор дотроо ихэнх тохиолдолд нөгөө нэг зах зээлд нийлүүлэх шалтгаанаас болоод одоо L-таурин ч юм уу, L-аргинин ч юм уу маш их L-ийн төрлийн буюу баг зэргийн кафеинтэй зүйлүүд холио авчдаг. Ер нь. Тэгэнгүүт нөгөө хүмүүс уухаараа тэрийг сэргээшийн төрлийн мэдрэмж аваад байдаг. EA дээр ихтэй. Яг бид нар бол одоо тэрүүгээр нь илүү мэднэ. Тэгэл харин нав тэгээд орлоо шүү. Чи бисээ боёо тэр нөгөө нэг гурван амин хүчлийн нийлэл мэдэл тэр чинь болохоор ихэнх тохиолдолд яг цэврээр нь хүндлүү шууд өгөөд. Одоо энэ шүү дээ. Амино те. Амино гэдэг маань ерөөсөн энэ чинь essential amino шүү дээ. Үл орлого гэдэг юм уу. Тэг энэ дотор BCA байгаа. BCA гэдэг чинь өөр valine isoleucine lecithin гэдэг энэ гурав нөхөр. Тэгэнгүүт энэ ч байж байгаа. Тэгэд угаас аль аль нь үр дэлгүүлүүдтэй амин хүчил. Тэгэнгүүт BCA яагаад бүр тэгэд бас тустай бүтээгдэхүүн болоо гарч ирэх вэ? Энэ өөрөө элэгний одоо яг үйл ажиллагааг нь явуулахад балансыг барьж өгдөг байхгүй. Элэг өөрөө элэгний эсүүд нь яг энэ BCAA тэгээ AAA гээд 3 A-тэй тэгээ энэ амин хүчлүүд дээрээс одоо гол балансаа барьж одоо гол шимтгийж ял авдгаа гэсэн үг. Тэгжиж элэг хэвийн үйл ажиллагаагаа болдог байхгүй. BCA дутагдаад ирэн штэ. Одоо BCA-д болж байгаа энэ хөрөн. Тэгэх юм бол элэгний одоо хатууралч юм уу янз янз нэг өвчлөлүүд үүсээд явчихдаг байхгүй. Тэгээ одоо ч өөрөө элэгний өвчрийг алаагүй л. Зүгөө. Тэгээ Яг тэр EAA-ийн хувьд бол түрүүний тайлбарснаар яатсан байж магадгүй шүү. Одоо таврын тэр мэдрэмжүүд нь авчиж өөрчөнд баг зэрэг нэг кафений өгж байгаа шиг мэдрэмж өгөхөө. За чи тэгсэн бос юу гэнэ? Тэгээ ер нь бол юу вэхгүй. Одоо бид нар Монгол хүмүүс гэхдээ ерөнхийдөө мах түлхүү хэргэлдэг л дээ. Гэхдээ бид нар бол яг үнэхээр энэ спортоор явж байгаа бол ерөнхийдөө яг хүрийн бор мах ч юм уу те. Гол махар ч юм уу ерөнхийдөө дэглэм барид тэмцээнд ороод иж бас тэр болгоно чадахгүй байхгүй бас зохион байна зохион байна гэж байгаа шүү. Тэгэхээр яалчгүй бууж байгаа нь болохоор дахин жиж мөлч байгаа байхгүй. А гэвч дахины бэрэмтэй газар биш байхгүй юу? Манай улс ч тийм байгаагүй л байхгүй. А тэгэхээр урдаас оруулж ирж байгаа юм чинь яг тэр яг хэдэн грам ураг байгаад байгаа нь тэр дахины бэрэм бай. Тэрийг бид нар мэдэхгүй шүү дээ. Бид нар тэрийг аваад идчихэж байгаа учраас шинжлэх ухааны нөгөөс тэрний хариу хизээж байгаа бид нар үүсэхгүй байхгүй. Тэгэхээр бид нар бол өдөрт 4-5 удаа хооллож одоо дэглэм барьж ийна гэж тооцох юм бол тийм яг бид нар тэр 5 удаагийн хоолтон дээр хэдэн грам уур авч байгаа бас харанхуй болчих жоог байхгүй а гэхдээ бид нар нэмэлтээр уургийг заавал уухтай бид нар юм бол ойролцоогоор 2-3 хоолны уургийн агуулмж бол бараг нэг халбаа уурагтаа бараг тэнцэж байгаа шүү би бол ер нь бол тэгж бодож байгаа ялангуяа нэг өнөг шиг завгүй амьдралд бол тийм тэгэхээр энийг ерөнхийдөө нэмэлтээр ерөнхийдөө хэрэглэх хэрэгтэй. Одоо ерөнхийдөө бидний яг ажил амьдрал ерөнхийдөө жоохон бас ингээд бэлтгэл хийдгүү ч гэсэн бас ингээд барьлах юм ямар нэгэн те төмөр зам гэдэг юм ажиллаж байгаа хүмүүс ерөнхийдөө амар их ачаал авч байгаа шүү. Тэгээд тэр хүмүүс ууж болох байхгүй юу? Ачаал авд бид ачаал авч л байгаа. Ерөнхийдөө 30 ачаал авч байгаа. Ачаал авч байгаа. Өдөрт хэдэн калори шатаагаад байгаа юм? Чи түрүү ярьсан шүү дээ. А тэрнээсээ хэдийг аваад байгаа. Яг тэрнгөр л тооцогдож байгаа байхгүй юу? А хүн хэд их ачаал авдаг бол яг тэрнээтэйгээ адилхан уурны хэмжээ ч юм уу те өсөх ёстой байхгүй юу? Гэхдээ энэ уураг бол цэвэр шар сүүний уураг дотор амины асид тэгвэл бас айгүй сонио. Одоо чинь ингээд зао монголчууд дийлэнх одоо ингээд яг ингээд юу аа хоол гэж ярьдаг шүү дээ. Аа бол ажилтай бол тэгвэл ингээд бид нэр яг ингээд идэх бол тэгвэл тэднийг харуулт хоолных нь ерөөсө 20% л мах үүдэг хөөхгүй. Ер нь бол яг нэг мах өнөртэй 20% айгүй ихтэй. 60% 70% нүүрс ус. Тэгээд 30% мах. За боли тэрний 20% мах 10% ногоо ногоо ногоондоо
сонгон лоо. Тэгээд тэр шиг ингээд тодорхой хэмжээнд жижиг жижиг салаад тавьчихсан. Тэгээд тэр нь бас тодорхой хэмжээний юмар ингээд амтсан байгаа шүү дээ. Одоо тэгээд хоол ицсэн гэсэн юм. Өдөр нийгэм хамгаалалт бүрийн сайд найз руу нэг ийм мөнгөнгөөс ингээд ядраад тэр юу гэж би явлаа. Монгол дугаар одоо хөдөлмөрийн нөхцлүүдийг үнэлээ тодорхойлцсон байдаг. Тэгэнгүүт тэр ачаалт тохируулсан хоол шимт хичээлийн зөв удирдамжийг гарах хэрэгтэй байхгүй юм аа. Тэгвэл нөгөө ард иргэдийн дунд халдвар тус өвчтний тэр дэг Тэр би яг ганц юм хэлэх гэдэг юм да нөгөө яг саяны нөгөө нэг төдөө нүүрс ус гэдээ хэлээд тэрэн дээр ингээ манай хоол идэх гэсэн ингээ ядраад байдаг шүү дээ ажиллаа одоо бэлтгэл хийдэг хүнээ болоо те зүгээр ингээ одоо чинь хүн хоол идэх чинь унтмаа санагдаад шүү дээ ядраад байдаг хүмүүс хоол идэх гэсэн ингээ нэг л сэргэж тэгэнгүүт тэр хүмүүс ч гэсэндээ хэрвээ үнэхээр ачаал авдаг ажил хийдэг оюуны хувьд би организмын хувьд ингээ хөдөлгөө ихтэй те тийм ачаал хийдэг бол тэг хоолноос авч чадах тохиолдол бол ийм нэг хүнсний нэмэлт бүтээгдэхүүн бол зайлшгүй хэрэглэх ёстой юм байна. Гэхдээ одоо ерөөсөө нэг л юм хэлчих би одоо сүүлийн үг хэлээ. Гуугаад байна зөв яри. Юу гэхээр энэ ч таа бүхнийг зовж шүү. Ерөөсөө бид нар хараа би те хитэн настай ямар хүүстэй ямар жинтэй хэр өндөр хүн бай те тэрэндээ бодоод миний био организм хоногт хоногийн 24 цагт ямар шин тэжээл тэрийг ёстой гарах хэвчтэй шин тэжээл ерөөсө уурахч байна нүрс ус тос тэгээ бүх зүйлээ яг бодож байгаагаа тэрэндээ тохироолоо хоолдоод явчих энэ чадамжийг бид төр ерөнхий боловсролын сургуульд нь байхад хүүхдүүдэд өгөх хэвчтэй байхгүй бүр баг яг батин нэг хөрөө заадаг шиг заадаг байхгүй байхгүй протеин 60% тэр 60% ингээд түүнээс бид нар чи бол юу 10 11 дэхөр ингээд төгсөн төгсөл эмхтэй бол сарын тэмдэг ирдэг гэдгийг зааж өгнө үү гэсэн үү ер нь бол үнэ үнэ ихээр аашин өөр болдог шүүр ундаг ч юм уу тийм л бол шүүр үгүй шүү энэ манай зочдоор эмхтэй юм байна уу болохоор ашиг өгөө За манайха юм байна зөө. Одоо үзэжтэй би бас нэг юм амлын одоо та бүхэн яг Royal Television болно. Миний одоо хувийн цахим зүлжээ одоо аяг руу бичээд дахиад энэ хүмүүсийг оруулъя гэвэл дахиад дугаар хийнэ. Тэгтээ юунаас их гоё байна. Одоо юм байна. Манай нэвтрүүлэгч ингэ нэг хүмүүс чинь орч их эхний нэг 10 минут ингэ маягддаг байхгүй юм ярьж мэрэхгүй юм. Сүүлийн хоцроо маа гэж таамаар. Одоо манай нэвтрүүлэг ийм учиртай байхгүй яг нийгмийн хариуцлагатай яриа гэдэг. Бид нар Яг тэр бидний ярьсан үг болгоно нэг Америк кинон дээр өөрөө чи эсрэг ашиглагдана гэдэг шиг бидний ярьсан үг болгоно хүн болгонд үлгэр дөрөөл болдог. Ялангуяа бас манай нэвтрүүлэг бол 5 телевизэр зэрэг цацагддаг. Дээрээс нь одоо хөдөөр нутгийн үзэгчд бол хөдөөр нутгийн залууч маш их үздэг ээ. Тэр бас энэ чинь бас могон жишээ ч байхгүй. Янз нэг эсрэгүүц ч байхгүй. Одоо тийм ингээд гадаад гэнэ үуч удлаг гэж ойлгодог ч юм уу. Төрөний одоо зөндөө олон маш олон одоо том том сэдвүүд ярьлаа шүү дээ. Тэр том сэдвүүд нь босны дэд сэдвэр ингээд задраад шүү ингээд. Тэгэхээр ингээд бид нар нэвтрүүлгийн төсгөлд оролцож байгаа маань бол ер нь урайлах хэлдэг юм. Эмч болон одоо манай хүмүүс авчихын хэлэн шүү. Яг 1 минут нь багтаагаад за ингээрээ залуусаа гэдэг ингээд дөрүүлээ хэлээд төсгөлийг би хийгээд жаргаая. Одоо сэглэж байгаа. Томьёогоо ярихгүй үүрэг сайхан урайлгаа хэлээ. За ерөөсөө яг өнөөдрийн гол сэдв бол өнөөдрийн яриаг багцлаад 1 минут. Ерөөл амьдралын хэв маяг гэж байгаа. Тэгэнгүүт ерөөсөө юу гэж хэлмээр юм гэхэлээ яг өнөөдрөөс эхлээд ерөөл амьдралын хэв маягийг яг өөрөөсөө эхлээд эхлүүлээрээ тэр чинь ерөөсөө яг үр хүүхэд чинь үлдэх хамгийн том өв хөрөнгө байдаг. Тэгээд одоо яг өөрөө гоё ерөөл амьдарч ивэл хүүхэд чинь гэсэн бас дараа нь насан туршдаас ингээд ерөөл амьдраад явах арга ухаанаа олоод явна. Тийм бол тэр ерөөл амьдралын хэв маягийг яг өнөөдрөөс эхлүүлээрээ гэж та бүндээ уриалж байна. За алтан цацрал. А нэг л ерөнхийдөө хов хүмүүс бол ямар нэгэн байдлаар дунд нь лидер хүн байдаг байхгүй яг бусдыг дагуулдаг. Яг тэрнтэй адилхан яг хэрвтэй тийм хүмүүс бол та нар те өөртөө ядан дийлж чадж байгаа бол бусдгээ ч гэсэн бас яг тэр маркаар байлдан дагуулж лидер байгаараа л гэж хэлий. Сайхан хэлж байна. Манай багш төлгөөн тамир ер нь төлгөөн тамирын ярих цаг дээр та нарыг ярьж сараа таардаа. Бараас утсаа ингээ бие тагшаад одоо сүүлэг савчт би. Өөрөө суудсыг жагж байгаа. Давсан нийт байд осн нийт байд. Миний багш одоо ярьдаг. Баахан хүмүүс ярьчлаа. Утсаа цаг ярьсан шиг. Тий ер нь яг угаасаа миний ярихчээс юм л махан бүгд онлоо хийчихсэн юм байна шүү дээ. Тий, ер нь яг эцэст нь илий ихэд биер нь энэ нь одоо хамгийн ихэнд ярьсан шít. Ховын цагжуулагч тал дээр битээ хүмүүсийн ирүүл мэндийг мөнгөөр солироо гэдэг дээр амар үг шít. Хүний ирүүл мэд чинь мөнгнөөсөө илүү үнэтэй дээ шүү. Зарим нэг ховын цагжуулагч нараа. Хүмүүсийн битээ 10 хоногор амар өөрчлөлт гараа. Окей. Сайн хэллээ шүү. За. Окей. Тим аяг те. А тийм ээ аль зүйлээр ярьмаар байна. Зүгээр өөрийнхөө яриаг дуусгах. Зүгээр
ингэж л хэлмээр санагдчихэ. Хэрвээ ямарваа нэг зүйл зорил одоо зорилгоо олгоод тавьсан бол мэдээж хэрэг тэрийг хийвэл хийсэн шиг хийгээд үгүй бол амьдрсан шиг амьдрал гэж хэлмээр байна. Ялангуяа хүн амьдрах гэж байгаа бол ямарваа нэг зүйлийн балансыг л олж амьдрдаг. Тэгээд нийгэм сайн ч гэдэг муу ч гэдэг дэсэж үүдэг доошоо ч гэдэг. Тэгэхээр энэ бүхэн дээр заавалчгүй ямарваа нэг зүйлийн балансыг нь яг олоод тэг балансаараа аз жаргалтай тэрийг заавалчгүй мэдэрч л амьд байх гэж. Баланс л бас их амар. Одоо миний хэлж ирсэн үү? Одоо салбаас түрүүн хэлжээстэй лидер байгаараа гэх тэр шиг яг хийж чадах юм аа гоё олоод өөрийнхөө дуртай сонирхолтой юмда манад ялангуяа залуу дүү нүртэй өөрийгөө гоё зогсолтгүй завгүй хөгжүүлээрэй хийцгүй хизээч бити байгаараа амралтын өдөр гэж байхгүй ажиллаж уршиж өөрсдөө гоё хөгжүүлээрэй гутал хийдэг бол чи гутал хийдэг хүмүүсийнхаа бүр номер нэг юм те чи талх хийдэг бол хамгийн сайн талхын хийдэг машин хийдэг бол чи хамгийн сайн машины хийдэг тийм болоорой. Тэгээд амжилт. За үзэгчтэй ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг бол манай нэвтрүүлгийн баг хамт олон Сизон 2 эхэлснээс хойш залуучуудынхаа энэ хөгжил, залуучуудынхаа амьдрал, залуучуудын амьдралын шиг хандлага, за алдаа туцаглал битээ гаргаасаа, за аль болох оноосоо зүв байгаасаа гэж та хүнийхээ одоо төлөө зориулж хийж байгаа. Тэгээ өнөөдөр амьдралаараа ингээд үлгэрлэж байгаа өөрийнхөө бас хүндэлдэг найз нөхдийн хүрээллээ ингээд урьж оролцууллаа. Та бүхэнд маш их баярлалаа. Маш олон сэдвгч ярьлаа. Дундуур нь анхаарах хэвчтэй зүйл чинь хүртэл ингээд маазрат ч юм уу тавчхан ингээд аюул харанг болж байгаа зүйл чинь маш тавчхан ярьлаа. Тийм учраас их мүлжүүртэй нэвтрүүлэг болсон бах. Та бүхэн өөрөө өөртөө хайрлаарай. Өөрөө өөртөө очин тойронд бүх өмнгийг зүү зүү дурайлж хамгийн шилдэгн үеж хамгийн төгс биш юмаа гэхэд алтан дунджиг баримтласан амьдрал чи одоо хамгийн сайн сайхныг хүсээ ирээ ёо. Тэгээ найзуудаа ч гэсэн хамгийн сайн сайхныг хүсээ. За дахиад энэ бүрэлдэхүүн нэрээ такигийн ресторан дээр уулзцгаа. Аа. Тэмээний бүх хийгээд өгчөө.